Эрүүл мэндийн салбарын хүний нөөц шахагдж байгаа энэ үед ковидын эсрэг хуулийг сонгох шаардлагатай гэж Улсын онцгой комиссын дарга тайлбарлалаа. Ковидын эсрэг хууль энэ сарын 31-нд дуусгал болж байгаа юм. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлогыг эрүүл мэндийн сайд шууд захиран зарцуулах зохицуулалт хийхгүй бол нөхцөл байдал улам хүндрэх эрсдэлтэй болсон тухай Улсын онцгой комиссын дарга танилцуулсан юм. Эмнэлэг ачаалал дийлэхгүй нөхцөл байдалд орсон. Улсын онцгой комисс өдөр хоногоор асуудлыг шийдэх гэж оролдож байгаа ч халдвар буурахгүй байна гэсэн юм. Нөхцөл байдал дээрдэхгүй бол хөл хорой тавихаас өөр аргагүй нөхцөлд орно гэж шатар сайд мэдгэлээ. Эрсдэл нэмэгдээд байгаа хөл хорохгүй гэж одоо шийдсэн ч гэсэн эмнэлэг ачаалал дийлэхгүй болвол одоо аль хэдийн дийлэх болцсон. Бид бол өдөр хоног аль болох одоо ингээд нөхөөл нэг ч гэсэн ор нэмэр нэг ч гэсэн хүний ам уртаар ингээд яваад энэ хэлбэрээрээ халдварын тоо буурахгүй эрсдэл одоо дундрахгүй за иргэдийн оролцоо бас өшөө сайжрахгүй болвол хөл хорой тавихаас өөр аргагүй нөхцөл байдалд орно. Ингэж байж бид халдвар хамгааллын дэглэмийг сахихаас гадна ингэж байж эмнэлгийн ачааллаа бууруулахгүй бол манайд өнөөдөр улсын хэмжээнд одоо ажиллаж байгаа 16 мянган энэ сүлгийн ажилчид, эмнэлгийн ажилчид энэ улаан шугамд ажиллаж байгаа. Гэтэл Улаанбаатар бол сая 600 мянга орчим иргэдтэй. Энэ хүмүүсийн одоо 10% нь өвдлөө гэдэг энэ одоо ажиллаж байгаа. Энэ эмнэлгийн одоо ажилтан албан хаагчдын хүчин чадал яагаад ч хүрэхгүй. Анх улсын хэмжээнд цар тахлын бэлэн байдалд 1000 орыг бэлтгэхэд байсан юм. Харин тэгвэл сүүлийн 3 сарын турш халдварын тоо орчимтой нэмэгдсээр өнөөдөр улсын хэмжээнд 11500 гаруй оронд өвчтөн хэвтэн эмчилүүлж байна. Цаашид орон нэмэх боломж байгаа ч эрүүл мэндийн салбарын ажилтны хомсдол нөхцөл байдлыг улам бүр дордуулсаар байна гэсэн юм аа. За ингээд цаашаа тохиолдол нэмэгдэж тусам орон нэмэгдэх боломж байгаа хэдий ч нөгөө эмч сувлэгч өвчтөнд үйлчлэх эрүүл мэндийн ажилтан албан хаагчдын хомсдолд яалтчгүй болж байгаа юм гэсэн үг. Орны тоогоор нэмсэн үйлчлэгчийн тоогоо үйлдвэрүүдэд барьсан эхнээс нь дахиад байршуулж байгаа. За мөн одоо бусад эмч эмнэлгийн ажилтан албан хаагчдын судалгааг харж байгаа гэсэн яалтчгүй одоо бас дотоод нөөц суулцаа шахагдж байна. Нийт хүн амын 48% нь огт вакцинд хамрагдаагүй байна. Тиймээс иргэдийг итвэхтэй дархлаажуулалтанд хамрагдахыг мэрэгжлийн байгууллагууд уриалсаар л байна. Бүрэн вакцинд хамрагдсан хүмүүсийн 4 хүн тутмын 3 нь халдвараас хамгаалагдаж байгааг эрдэмтэн судлаачд баталсан. Одоогийн нөхцөлд 12-оос 17 насны хүүхдүүдэд вакцинжуулах хүрээд 2.5 сая тун Pfizer вакциныг захиалаад байгаа юм. Эхний тунгууд орж ирсэн ч иргэдийн итвэх тун сул байгаа гэлээ. Өнөөдрийн байдлаар 3200 гаруй хүүхдийг дархлаажуулсан байна. Улсын хэмжээнд 16-аас 17 насны 80 мянган орчим хүүхэд байна. Цар тахлаас хамгаалах хамгийн шалгарсан арга бол дархлаажуулалт юм а гэдгийг эрдэмтэн судлаач тогтоогод байгаа юм. Манай улсын тухайд нийт нас барсан хүмүүсийн 95% нь вакцинд хамрагдаагүй эсвэл вакцины бүрэн тунгаа авч чадаагүй байсан байна. Нэг ёсондоо вакцинд хамрагдаж амжаагүй хүмүүс COVID-19-оор хөндөж нас барах эрсдэлтэй байгааг эмч мэрэгжилтнүүд сануулсаар байна. Ярмагдах хотын захиргааны